Захтаа хоёрын хүрээдэл. За хурдан асаачод бүгдээрээ торт эцгэдэх үү? За сагар. За. Яадаг дартаа. Яаг юм бэ хоёроо? Наа чи дараа нь асаж дээ шүү дээ. Тэгэхээр торт эцгэдэх үү? Ах хүү хоёр амтныхаа машин хийсэн. Гэхдээ тэр машин асаагүй ч гэсэн бид хоёрын мөрөөд тассан гэж боддог. Хүн болгоны мөрөөд байдаг. Харин тэр мөрөөдөлтөө яаж хүрэх нь бид бүгдээс өөрсдөөс нь шалтгаалдаг гэж боддог. Мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийг төгсөөд ажлын байртай болсон төгсөгчийн тоо 10148 байгаа нь өмнөх оныхоос 32.1% нэмэгдсэн байна. Таны бодсноос ч илүү сайхан амьдралын баталгаа.